Сайн байна уу? Techcast Talks-ийн маань 5 дахь дугаарт тавтай морилно уу? Сайн байцгаана уу. За энэ удаагийн дугаараараа бид хоёр болохоор AI-ийн хэрэглээ болон AI prompting хэрхэн зөв бичих вэ гэдэг талаар ярилцсан. Ер нь prompting гэж юу юм? Бид нэр амьдралдаа хэрхэн ашиглаж болох талаар айгүй гоё энгийн ойлгомжтойгоор ярихыг зорноо. Хойлоо тэгэхээр шууд яриад байгаа ороод явах уу? Тий. За тэгээ. Намын ер нь AI-г өдөр тутамдаа хэрхэн ашиглаж байна? За AI-г бол өдөр тутамдаа бол нэлээд ашиглаж байгаа. Аха. За яг яаж байгаа гэхээр би угаасаа өөрөө дизайнер хүү. Тэнгүүд дизайн дээр AI хэрхэн ашиглаж байна гэхээр одоо жишээлбэл тодорхой нэг шин санаа олоход бол brainstorming шаардлага дандаа гардаг тий. Эсвэл юмыг одоо яаж зөв зохицуулж менежмент хийх тал дээр бас одоо хэрэгтэй зүйлүүд гарч ирдэг. Тэнгүүд хвчлэн Gemini ашиглаж байгаа яг төл дээрээ. Заримдаа болохоор илүү одоо гүн яг судалгаа хий гэдэг ч юм уу те олон сорсоос юмнууд татаад одоо яг ийм том судалгаа хийх гэх юм бол Perplexity илүү ашиглаж байгаа. За тэгээд үүнээс гадна Figma өөрөө AI-тай болсон. Figma-гийн AI дээр болохоор илүү одоо зураг янзлах тий хотлын бэкграундыг нь алга болгох эсвэл тухайн ямар нэг объектыг салгаж авах гэдэг ч юм уу тийм гоё фичрүүдтэй болсон Figma. Тэгээд бас дээрэс нь Figma дээр Figma Make гээ гараад ирсэн шинээр. Figma Make дээр юу хийж болдог вэ гэхээр шууд код бичүүлждэг AI-аар. Яг промпта өгөөд би одоо жишээлбэл ийм төрлийн одоо дизайнтай ийм ажилтдаг иймэрхүү юм хүсэж байна гэд промпт аягүй сайн бичиж өгөөд тэнгүүд Figma болохоор өөрөө шууд кодыг нь өмнөөс нь бичээд тэгээд ийм ажилтдаг ихний ийм прототип гаргаж өгдөг болсон байна. Энэ саяхан нэмэгдсэн фичер Тийм. Тийм. Ер нь AI-г бид нэр өдөр тутамдаа ашиглах нь ажил дээрээс тэр хувийн хэрэглээнд ч тэр бүр асар их цаг өнгөвчүүлж өгдөг болсон байна тийм. Тэгэхээр яг ямар туул өөрөө хэрхэн ашиглахаа айгүй сайн суралцах хэрэгтэй болоод байна сүүлийн үед тийм. За таны хувьд өдөр тутамдаа За миний хувьд болохоор би Claude Code, Gemini тэгээд ChatGPT 3-ыг яг түгээмэл өдөр тутмынхаа хэрэгцээнд нэлээдгүй ашиглаж байгаа. За яг ажлын хувьд одоо яг нэг кодер хөгжүүлэгч одоо хүний хувьд гэх юм бол Claude Code-ыг бол маш түлхүү ашиглаж байгаа. Anti-Gravity буюу Gemini 3 холбогдсон байгаа. Ер нь Anti-Gravity Gemini 3 гэлтгүү Claude тэгээд бусад тэгээ нэг OpenAI-ийн модельүүд зэрэг маш олон ингээд модельүүд холбогдсон байгаа. Тэндээсээ сонгоод ерөнхийдөө Agent First Team ID Google-с өмнө жил танилцуулсан. Тэгээд Anti-Gravity-г бас нэлээдгүй ашиглаж байгаа. Яг ажлынхаа одоо кодын хүрээнд гэсэн. За тэгээд би social post бичүүлэхдээ бас нэлээдгүй ашигладаг. Тэгээ ялангуяа нөгөө LinkedIn дээр пост бичгээд айгүй тохиромжтой юм шиг санагддаг. Тэгэхээр Cloud дээр болон ChatGPT дээр бас ийм нөгөө social постуудыг бэлдүүлэх дуртай. Тэгээд яг ийм нөгөө одоо хайлт хийх ч юм уу те жоохон юм судалгаатай холбоотой юмн дээр Gemini ашигладаг. Gemini өөрөө нөгөө Google гэдэг утгаараа Google-ийн хайлтыг айгүй сайн ашиглаад тэгээд бас нийлээ нөгөө сорсуудыг айгүй сайн гаргаж өгөөд тэгээд одоо хайлтан дээр үндэслээд AI-аар айгүй сайн үр дүн гаргаж ингэж бас хараад байгаа. Тэгээд Nana Banana бас нэлээд ашиглаж байгаа. Тэгээд би AI-г жоохон нөгөө креатив тал руугаа бас ашиглах сонирхолтой. Тэгээд music AI тал руугаа ашиглахлаар нөгөө заримдаа одоо хөгжим видеог яаж одоо хэрхэн одоо AI-аар одоо зургаар бичлэгээр үзүүлж болох уу гэдэг талаас нь ашиглагтай болохоор Nana Banana-г ашиглах. Гэх мэтээр ер нь бол AI-г ашиглаад явж байна. Тэгээд Adobe бас гоё AI төлөвүүд танилцуулаад бас сүүл нөгөө нэг Gemini-тэй бас интегрейт хийгээд юмдаа оруулсан байсан. Тэгэхээр нөгөө Gemini Photoshop хоёрыг холбосон тэр төлөвүүдийг бас нэлээх ашиглаж байгаа. Тэгээ ажлын хувьд гэх юм бол тэгээ мэдээж асар их цаг хугацаа хэмжиж өгч байгаа. Тэр бол үнэ шүү тий. Одоо ер нь бол яг ажил мэргэжлийн түвшинд бол бид ер нь AI-г дандаа ашиглаа сурчлаа штэ тий хүн болгон. Тэгэнгүүт энгийн хүмүүс ч гэсэн одоо заавал девелопер ч юм уу тий дизайнер ч юм уу биш байсан ч гэсэн өдөр тутамдаа бас AI agent чатуудыг бол маш их ашигладаг болсон тий. За тэгэнгүүт тэрнэр болохоор илүү хойлоо зөвлөгөөх байдлаар дэлгэрэнгүй одоо яаж одоо prompt бичнэ гэдэг байгаа штэ. Тэр prompt гэж яг юу юм? Prompt-ийг яаж бичих хэвтэй гэдэг талаас нь илүү ярилцъя тий. Тэгээ
Одоо AI ашиглахын хамгийн номер 1-р бидний сурах ёстой ур чадвар бол AI prompting болчиход байгаа тий. Заавал IT-ийн хүмүүс гэлтгүй бид нэр өдөр тутамдаа промптаа сайн өгснөөр эргүүлээд үр дүнгээ сайн авч чадна. Гэхдээ промптын мэдлэггүй ч юм уу тий. Тийм байх юм бол мэдээж маш олон нөгөө туршилтын одоо үр дүнд цаг хугацааны үр дүнд эцэст нь одоо хүссэн үр дүнгээ аавна. Промптаа анханасаа сайн бичээ сурчих юм бол юу вэ гэдгийг мэдэх юм бол айгүй хурдан хугацаанд үр дүнгээ гаргаад бүтээмжээ сайжруулад явах боломжтой гэсэн үгээ. За тэгээд эхнээс нь товчхон ойлголт өгөө танилцуулаад явах юм бол AI гэдэг маш юм том салбар шинжлэх ухаан ойлголт байгаа. AI дотор болохоор машин learning гэдэг одоо зөвхөн компьютеруудыг сургадаг. Одоо хэдэн жилийн өмнө болохоор муур нохойг танихын тулд бид нэр компьютерт муурны дүрснийг үзүүлээд хулганы дүрснийг үзүүлээд нохооны дүрснийг үзүүлээд энэ нохой шүү хулган шүү муур шүү гэж таниулдаг байсан. Тэр болохоор машин сургалт гээд явж байгаа. За тэгээ машин сургалт дотроо гүнзгий сургалт буюу илүү их хэмжээний, илүү их тооны дататай ажилладаг, маш наривчлалтай үр дүн үзүүлэх боломжтой. Жишээлбэл одоо дандаа их хэмжээний зургийн дата ч юм уу те, вектор дата, хөгжмийн дата, текст дата, илүү нэг юм наривчлсан датанууд дээр ажилладаг үр дүнг бас авах боломжтой. Deep learning одоо гэсэн ийм салбар ойлголт байдаг. За deep learning дотор болохоор сүүлийн үед одоо ChatGPT-гээс хойш бидний түгээмэл одоо мэддэг ашигладаг болсон generative AI гэсэн ийм ойлголт гарч ирж байгаа. Generative AI гэдэг нь шинэ зүйлийг одоо өөрөө зохиож гаргаж ирэхгүйгээр хуучин зүйлээр суралцаад тэрэн дээрээ шинчилсэн зүйлсийг гаргаж ирж ийн гэвэл илүү бас төхөн болох бах тий. Тэрнээс биш яг өөрөө бодоод сэтгэхэд бүр цоо шинээр гаргаад байгаа юм бол бас биш тий. Тэгэхээр энэ generative AI нь болохоор текст дээр, зурган дээр, хөгжмөн дээр маш түгээмэл ингэж ашиглагдаж энэ гурван салбарт ашиглагдаж байгаа бас ойлголт байгаа. Тэгэхээр яг энийг үүсгэхийн тулд гаргахын тулд бид нэр дөндөөс суурь нь юу хэрэгтэй вэ гэхлээр AI prompting буюу үр дүнгээ зөв авах одоо зааварчилгаа өгөх ч юм уу тийм одоо ур чадвар бид нэр шинээр эзэмшдэг болж байгаа. Тэгээ компаниуд хүртэл нөгөө prompt engineer гэдэг албан тушаал аль үшээ гаргаад ирсэн. Бараг prompt engineer сүүлийн үед айгүй эрэлт хэрэгцээтэй юм нөгөө hot мэрэгжил бас болоод ах шиг байна. Ажлын байр бас болоод ах шиг байна. Тэгээд бас одоо IT-ийн салбарт хөгжүүлэгч бай, дизайнерч бай. За дизайн дээр яг яаж ашиглаж байна? Хөгжүүлэлтэн дээр жишээлбэл бид нэр бас prompt айгүй сайн өгснөөрөө одоо зөв чиглүүлснээрээ кодингийн үр дүнгээ сайжруулах тий хүссэн одоо код прототипа хүлээж авах юм уу тийм тохиолдол байгаа. Дизайн дээр яг уу бас адилхан. Дизайн дээр бол бас яг л адилхан. Промпто хэр одоо ойлгомжтой сайн бичиж өгнө. Тэр чигээрээ үр дүн нь илүү сайн гарч ирнэ. Яг л адилхан. Тэгэхээр өнөөдөр бит хоёр одоо яг кодн дээр ч юм уу те дизайн дээр ч юм уу илүү юм нэг гүнзгий одоо айл нэг мэрэгжил рүүгээ тулгуурлаж үндэслэж орохгүйгээр өнгийн өдөр тутмын хэрэглээндээ бид нэр яаж ашиглавал болохын үр дүнтэй байхын гэдэг талаас нь бит хоёр товчхон гоё энгийн тайлбарлаад ойлгомжтой байдлаар та бүхэндээ хүргэнэ. За тэгэхээр ерөнхийдөө яг промпт бичнэ гэхээр за анх ерөнхийдөө тийм AI agent гарч ирж хахад ChatGPT дээр гарч ирж хахад зүгээр л ингээл хамаагүй асуучдаг байсан шүү дээ. Яг нэг юм хэрэгцээ гэдэг талаас нь илүү сонирхолтой шин зүйл гэдэг талаас нь одоо жишээлбэл тэр юу вэ, энэ юу вэ гэдэг ч юм уу ингээд зүгээр асуучдаг. Одоо ч гэсэн ер нь бол анзаараад ахаар хүмүүс айгүй тийм ерөнхий байдлаар асуучдаг. Тэгэнгүүт ерөнхий байдлаар асуух юм бол эргээд хариулт нь ч гэсэн ерөнхий байдлаар гараад ирдэг. Тэгэнгүүт тэр ерөнхий гарч ирсэн хариулт нь тухайн хүний яг хэрэгцээнд нь таарахгүй ч юм уу те эсвэл нөгөө hallucination гэд байгаад идэв шүү дээ. Жохон буруу ч юм уу гарч ирдэг. Тэнгүүд тэрэнд нь шууд итгээд тэр итгэсэн мэдээлэл дээр үндэслээд өөрийнхөө одоо шийдвэрийг гаргадаг ч юм уу те. Тиймэрхүү одоо буруу зүйл бас байж болохгүй гэдэг дээр бас анхаарах хэрэгтэй байх тийм яг үнэ. AI-г одоо юун төрөнд бас үр дүн хичнээн сайтай бидний цаг хугацаа бүтээмжийг нэмэгдүүлж өгдөг гэж онцлогт аваатал айгүй их ярьж байгаа боловч нөгөө тэгвэр бид нэр 100% итгэж болохгүй юу гэдэг бас шийдвэрийг өөрсдөө гаргах хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр бит хоёрын бас хэлмээр байгаа юм нь та бүхэн маань одоо хүссэн үр дүнгээ авахын тулд одоо авахаасаа өмнө тэрийг заавал баталгаатай юу, үнэн үү, үгүй юу гэдгийг бас өөрөө анализ хийж бодох үр дүнгээ юм шинжлэх шаардлагатай. Тийм.
За тэгэхээр эдгээр үр дүнг авахын тулд одоо гоё зөв хүссэн үр дүнг авахын тулд ямар алхмуудын дагуу юу хийж промптосоо юу хүсвэл одоо үр дүн авах вэ? Хүссэндээ хүрч чадах вэ? За ер нь бол одоо юу хамгийн эхлээд бол бид нэр AI дандаа ямар нэг таск биелүүлэх гэж ашиглаад байгаа тийм үү. Тэгэхээр бид хэд өгж байгаа таска маш юм ойлгомжтой байдлаар одоо яг ийм зүйлийг хийх нь чиний таск гэдэг таска маш сайн тодорхой ойлгох хэрэгтэй гэж бодож байгаа даалгавар. Тэгээд дараагийн миний нэг анзаарч байгаа зүйл болохоор контекст гэдэг зүйл байгаа. Контекст буюу одоо яг ямар үндэс суурин дээр одоо төвлөрч байгаа юм те. Жишээлбэл одоо би зүгээр л надад ямар нэгэн байдлаар юуны чимэл тоглоомны шин санаа гаргаад өг гэл одоо өгч штэ. Тэгэх юм бол тэр чинь одоо зүгээр дан таск болчиход байгаа байхгүй юу? Надаа ийм гаргаж өг гингүүд AI чинь өөрөө айгүй генерал юм гаргаж өгнө штэ. Та ийм боломжтой ингэн гэл хамаг юм юмыг хам чимээд гаргаад өгдөг. Тэрийг илүү нариучлахын тулд контекст гаргаж өгөх хэрэгтэй. Одоо контекст нь жишээлбэл надад чихмэл тоглоомын шин санаа гаргаж өг. Гэхдээ энэ нь одоо муурны хэлбэртэй байвал илүү зүгээр гэдэг ч юм уу. Тэр нь илүү контекст болчихж байгаа. Эсвэл 5-аас 10 насны хүүхдүүдэд зориулсан. Тэг ягаа өнгө давмгай ч юм уу тий. 5-аас 10 насны хүүхд амгаалсан яга одоо хүүхдүүдэд зориулсан ягаа өнгө давмгай. Тэгээ дээрэс нь одоо илүү инээж буй царайтай марайтай гэдэг ч юм уу тий. Яг юу хүсэж чинь тэрийг илүү тодорхой болгох юм контекст бичиж өгөх нь айгүй чухал надад санагдсан. Энэ дээр нэмээд нөгөө референс байгаа болол референс оруулж өгвөл зүгээр юм шиг байгаа. За жишээлбэл нөгөө нэг мэйл бичүүлэхэд би ерөнхийдөө ийм хэв маягаар мэйл бичдэг, чаталдаг хүн. Тэгэхээр яг миний энэ хэв маяг дээр суралцаад үнслээд миний стилээр бичье гэдэг юм. Тэгэхгүй бол бас ингээд заримдаа хитрхийн уянгалуулаад амар уран яруу баг яруу найраг шиг юм бичиж өгдөг тий. Эсвэл бүр хитрхийн амар юм official formal төвшөнд ингэж бичиж өгдөг. Тэгэхээр хэрвээ референс байгаа бол магадгүй зураг генератлүүлэгч байвал энэ зурагтай адилхан ингээд гаргаж өгдөг ч юм уу. Тийм бол үр дүн нь илүү сайн авах юм шиг байгаа. Тий. Одоо нэг бодлын бас документ бэлтлээ гэж бодъё тий. Ямар нэг одоо тэнгүүд би яг ийм юмний сэдвүүн өөр документ гэж болно шүү дээ. Гэхдээ өөр яг хүсэж байгаа адилхан одоо жишээгээ оруулах юм бол тэр жишээтэй адилхан гэхдээ таны хүсэж байгаа документыг илүү ойрхон гаргаж өгдөг ч юм уу. Тийм байдлаар ашиглавал бас референс гэдэг нь айгүй зүгээр санагдсан. Тэгээд мэдээж одоо үр дүнгээ авсныхаа дараа нөгөөхөө өөрөө маш сайн шалгах хэрэгтэй. За зөв үү буруу гэдгээс ихсүүлээд яг миний хүсэж байгаа үр дүн мөн үгүй юу гэдгээ харна гэсэн үг. Тэгээд нэгэнд нөгөө нэг чат бейс чатан дээр үндэслэж одоо AI prompting буюу одоо бид нэр хүссэн үр дүнгээ авж байгаа учраас хэрвээ үр дүн таалагдахгүй байх юм бол дахиад чаттайгаа маш сайн чатлаад харилцаад чиглүүлэг аягүй сайн өгнө гэсэн үг. Одоо миний хүссэн үр дүн биш байна. Тэгвэл одоо ийм хийв заваараар бичиж юм уу те. Тэгэж чиглүүлээ аягүй сайн өгнө гэсэн үг. Тийм. Тэгэл ер нь хүссэн үр дүн чинь гарч ирэхгүй бол дахиад илүү сайжруулаад дахин одоо бичээд яваад байна л гэдэг ерөөхдөө ойлголт байгаад. Ер нь бол яг ингээд бодохоор одоо нөгөө AI чамайг орлох уу гэдэг ч юм уу нэг тийм асуулт амар ингээл байн асуугдаад байдаг шүү дээ. Тэрэн дээр болохоор яг амар гоё жишээ сүлд олсон бохгүй юу тэрийг тайлбарлах. Тэнгүүд одоо та жишээлбэл онгоцны нисгэгч байлаа гэж бодоход AI бол зүгээр автопайлот одоо мод гэдэг ч юм уу тий. Автопайлот мод дээр болохоор зүгээр яг нэг цэгээс нөгөө цэглээ одоо нисэх нөгөө нэг тухайн одоо нисгэгчийг зүгээр амраах нэг тийм үйл явц байгаа шүү дээ ажлыг хөнгөвчлөх. Тэгтээ ямар нэг одоо гинтийн одоо зөвлөх гарлаа гэхэд заавалчгүй нисгэгчийг хинж оруулах чадахгүй болохоор AI-г ерөнхийдөө та бүхэн автопайлот мод гэж бодох ёстой гэдэг байдлаар тайлбарсан надаас. Тэгээ явж эцсийн шийдвэрийг нисгэгч өөрөө гаргана, хүн өөрөө гаргана гэхдээ яг адилхан байгаа байхгүй тий. Одоо зураач ялаа гэж бодоход brush нь AI ялаа та өөрөө зураач гэдэг ч юм уу тий. Тийм байдлаар AI-г яг туслах хэрэгсэл гэж харах хэрэгтэй байна гэдэг нь бас яг бодогцоо. Сүүлийн үед яг нөгөө за текст энэ төр дээр болохоор ер нь хүмүүс хүлээн зөвшөөрөө те за яг хөө тхих юм байна AI ашиглах юм байна гэж хүлээн зөвшөөрөөд ах шиг байгаа юм. Тэнгүүд яг зурган дээр дуу хөгжим дээр илүү урлаг уран сайхан руугаа ороод ирэхлээр хүлээн зөвшөөрөхөд бүр айгүй хэцүү болчихж байгаа байхгүй юу. Тэгээд энэ дээр угаасаа одоо хүртэл ингээ стил маргаантай дэлхийд дахиад маргаантай бүр хэвээр байгаа даа. Тэгээд яг хөө түрүүний чиний жишээ амар гоё жишээ байгаа байхгүй те. AI бол
бэрэн та өөрөө зураач нь. Тэгээд явж эцсийн шийдвэр эцсийн бүтээл бол таны өөрийн чинь мэдлийг таны өөрийн чинь одоо дотоод сэтгэл зүрхнээс гарч ирж байгаа уран бүтээлээ гэсэн үг ээ. Тэгээд одоо нөгөө промпт гэж чинь чанаргүй промпт бичиж байгаа, чанартай сайн промпт бичээд тэг үр дүнгээ авч байгаа гэж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө компанид AI prompt engineer-ээр ажиллаж байгаа хүмүүс бол магадгүй яг энэ нөгөө промптоо хэрхэн зөв бичээд байна гэдгээ өөрсдөө аягүй сайн мэддэг хүмүүс байгаад байгаа. Тэгэнгүүт одоо жишээлбэл би одоо нэг маркетингийн одоо сошиал постэр бэлдүүлэх яах юм бол тэрийгээ чи надад ийм постэр бэлдэж өг гэж зааварчилгаа өгөхөөс гадна илүү 4 оноож өгнө. Чи одоо 10 нэмэгчлийн туршлагатай одоо мастраар энэ чиглэлээр ингээ мастер хамгаалчихсан тий бүр юм мастерд болцсон ийм айгүй мундаг ийм маркетингийн менежер эсвэл product designer тэгэхээр чи надад яг ийм тохирсон гоё бүтээгдэхүүний сошиал танилцуулга бэлдэж өг сошиал пост бэлдэж өг постэр бэлдэж өг гэд илүү нөгөөхтөө ингээ 4 оноож өгөх хэрэгтэй гэсэн үг. Тэгэх юм бол илүү сайн үр дүнгээ аавна гэсэн үг. Тийм тий. Тэгээд энэ 4 оноох дээр бас нэг сонирхолтой зүйл нь одоо жишээлбэл за англи хэл сурж байгаа хүн байлаа гэж бодё. Тэгэнгүүт тухайн AI-да за чи болвол IELTS-ийн яасан юмны шалгагч багшаа. Чи одоо миний одоо ингээд writing-ийг шалгах гэж байна гэдэг ч юм уу тий. Тэгэнгүүтээ тухайн одоо AI-да тэгж 4 оноож өгөнгүүтээ илүү одоо нөгөө нэг яг юм багштай харилцаж байгаа юм шиг role play хийвэл бас одоо ямар нэг шин зүйл сурж байгаа хүмүүс бас аюу зүгээр юм байна гэж анзаарсан. Яг. Тэгээд бас нөгөө хилцэл хийх ур чадвараа бас энийг ашиглаад AI-ыг ашиглаад сайжруулж болно гэж байгаа байхгүй тий. Жишээлбэл яа гэв би цалингаа нэмүүлэх чинь тэгээд би одоо халахтайгаа тэгээд дарахтайгаа цалингаа нэмүүлэхэд хэрхэн одоо negotiate хийж болох уу гэдэг талаар гэхдээ AI-ийн дүрийг болохоор чи айгүй юм ямар хүн гэдэг лээ. Чанга хатуу зарчимч хүн шүү. Хийхэд айгүй хэцүү. Одоо намайг ингээ юм хэлэнгөө шууд заа гिचиж болохгүй. Ингээд нэг жоохон ингээд амар serious хандаараа мандаараа ч юм уу. Тэгэж тохируулгуудаа айгүй сайн хийгээд эргэх холбоотойгоор өөрийгөө бас ингээд сайжруулах боломжтой. Тэгэхээр ер нь AI-ыг юунд ашиглаж би өөрийнхөө цагийг хэмнэж болох вэ гэдгээ өөрөө бас маш сайн ингээд бодох хэрэгтэй тий. Тэгээд өөрийнхөө өдөр тутамд хийдэг мануал ажлуудыг хэрхэн яаж автоматжуулж болох уу гэдгээ бас бодох юм бол цагаа илүү сайн хэмнэх боломжтой. Энэ дээр бас нэг гоё сонирхолтой юм нь одоо өдөр тутмын мануал банк давтагддаг ажил гэдэг нь шүү дээ. Тэрэн дээрээ бас промптоо ерөнхийдөө ийм хадгалдаг ийм сан өөртөө үсгэж бас болд юм лээ. Тэр нь одоо яах вэ гэхээр жишээлбэл та одоо өдөр алган нэг документыг summarize хийдэг ч юм уу тий. Амар их мэдээллийг нэгтгээд одоо нэг summary гаргадаг ийм ажил банк хийдэг байлаа гэж бодъё. Тэнгүүд тэрэн дээрээ та нэг удаа одоо яг саяны хэлсэнчлэн task, context, reference гэд role leader-ийн нөгөөд ингээд аягүй сайн prompt бичээд гаргачлаа. Таны input чинь аягүй сайн гарч ирлээ тий. Тэгэнгүүт тэр prompt-оо өөртөө хадгалаад за ямар төрөл ашиглаж энийг хийсэн гэдгээ хадгалаад ямар үед ашигласан ингээд ер нь яг ийм specific өдөр тутмын хийдэг таскуудаа төрөлжүүлээд ингээд ийм table үсгээд өөртөө хадгалжвал дараа нөгөө нэг дахин тэр prompt-а бичээд авахгүй шууд copy paste хийнгүүтээ одоо контекстийн баг зэрэг өөрчилдөг ч юм уу тийм байдлаар хийвэл бас аюу амар санагдсан. Тийм байна. Одоо яг чиний саяны ярьсан нөгөө бахан manual ажлуудыг AI prompt-а хадгалж аваад ажлаа улам хөнгөвчөж болно гэдэг чинь ер нь одоо цаашаад явсаар хагаад одоо өмнө жилээс эхлээд хүчээ авч танилцуулагдаад байгаа AI agent гэдэгтээ шууд ингээд уялдаа явчихжин тий. Тэгэхээр магадгүй хоёлаа дараагийнхаа дугааруудад AI агентуудыг хэрхэн ашиглаж болох талаар тий илүү яаж бүтээмжтэй байх prompting бол илүү нөгөө юм суур ойлголт байгаа шүү дээ. Тэнгүүд AI агентыг ашиглаж сурах гэдэг нь дараагийн одоо ойлголт байгаа учраас хоёлаа яг ингэ шат дахиад энэ талаараас илүү гоё сонирхолтой ойлгомжтойгоор яриа явбал бас гоё юм байна. Тэгэхээр бид хоёрын дараагийн манд дугааруудад бас та бүхэн маань хамт байх юм бол ийм энэ мэд сонирхолтой зүйлүүдээр бид хоёр ярилцсан. За. Тэгээ бас үүн дээр нэг зүйл марцсан байна. Форматаа зааж өгөх нь бас аягүй чухал санагдсан надад. Одоо жишээлбэл амар лаг input бишээ prompt бичээд өгч штэ. Тэнгүүд
одоо ингээд яг AI одоо өөрийнхөө яг нөгөө нэг юугаараа ингээл ийм гэл гаргаад өгч шít. А тэгэнгүүт та өөрөө бас ийм форматаар надад гаргаж өг гэж бас хэлж боломжтой. Жишээлбэл лист байдлаар надад гаргаад өг, тейбл байдлаар надад гаргаад өг гэдэг ч юм уу. Тийм байдлаар бас форматаа хэлчих юм бол айгуу гоё цэгцтэй санагдсан надад. Тийм байна. Тэгээд AI дээр бас нэгэн тохируулгууд байдаг. Юу нэ AI-ийн цаана ашиглагдж байгаа. Тэр нь болохоор ChatGPT-ийн хувилбаруудад нэг их харагддаггүй. Gemini дээр бол нэлээд харагддаг. Тэр нь болохоор температур тохируулах гэдэг байгаа. Тэгэхээр нөгөө гарсан үр дүн маань илүү ийм креатив, одоо шинэлэг байх уу? Эсвэл миний одоо хүсэж байгаа зүйлд үндэслээд илүү бодит ийм logically байх уу гэдгээ ер нь температураараа тохируулж өгнө гэсэн үг. Тэгэхээр температурын тохиргоо 0-аас 1-ийн хооронд байгаад одоо 0 руугаа дөхөх тусам илүү бодиттой үнэн зөв мэдээлэл гаргаж өгөх магадлал өндөр байна гэсэн үг. Яг 1 рүүгээ төхөх тусмаа 0.8 ч юм уу 9 ч юм уу байх тусмаа илүү креатив, шинэлэг, тийм өөрөө зохиосон тийм үр дүнгууд нэлээд авна гэсэн үг. Жишээлбэл энийг юун дээр ашиглаж болох вэ гэхээр температур бага буюу ийм бодиттой үр дүнг болохоро одоо тайлан тооцоолол шалгуулах ч юм уу тий илүүтэйгээр ийм бодит логиктой үр дүнгуудад илүү креатив тал нь болохоор шүлэг дуу зохиолгох ч юм уу, дууны үг зохиолгох ч юм уу, эсвэл одоо зураг генерейт хийлгэж гаргах ч юм уу. Зураг дээр ч гэсэн одоо нөгөө температур нь бага тусмаа тухайн өгсөн зураг одоо референс зурагтайгаа илүү адилхан байдаг болвол температур нь өндөр авах тусмаа одоо хүний зураг өглөөхөд тэрийг бүр ингээ гүнж мүнж тэг эсвэл юм үлгэрийн баатар болгодог ч юм уу. Гэх мэтээр бас энэ тохиргоог айгуу сайн хийж өгөх хэрэгтэй юм байна лээ. Энэ тохиргоог би яг Google AI Studio дээр харж ирсэн дээр яг үнэ Gemini-ийн тохиргоон дээр харах тийм. Тэрийг тохируулаад өгөх юм бол бас үр дүнгээ яг хүснээрээ бас ингэж чиглүүлж өгөх боломжтой гэсэн үг. Бас нэг анзаарсан юм Gemini дээр нөгөө fast thinking гэд гараад ирсэн мэлээ шүү дээ. Fast нь болохоор илүү одоо нөгөө амар энгийн асуухад хурдан гаргаад өгдөг ч юм уу тий. Thinking нь болохоор илүү complex таскуудыг яадаг. Тэгээ бас нэг нь код дээр ашигладаг тусдаа сонголт аваадсэн тий. За тийм. Тэр мэр тохиргоог нь бас анхаарад сонгоод үзвэл бас аюу сонирхолтой. Тийм. Ер нь ашиглаж үзээгүй хүн одоо бараг байхгүй хаа гэж бодож байна. Тэгэхээр нөгөө ашиглах тусмаа хэрхэн үр дүнтэй ашиглах вэ гэдгээ та өөрөө бас нэлээд нөгөө эрэл хайгуул хийжээж олно гэсэн үг. Тэгэнгүүт одоо ингээд AI гэхээр нууцлал гэдэг зүйл аюу чухал болоод байгаа шүү дээ. Тэр тал дээр таны бодол юу вэ? Яаж ер нь хувийн мэдээлэлээ ч юм уу компани одоо нууцтай мэдээлэлээ хадгалах вэ? AI алдахгүйгээр. За зүгээр одоо практик нэг жишээ хэлэхэд ямар нэгэн компани нэр устай ч юм уу те тооцоололтой холбоотой юм оруулах шаардлагатай, тайлан тооцоотой холбоотой зүйл оруулах шаардлагатай боллоо гэхэд нэр усыг ингээ арилгадаг ч юм уу, аливаа нэг тоог нь арилгадаг ч юм уу. Яг ийм холбоотой шаардлагатай одоо чухал гэсэн мэдээллүүдээ ерөнхийдөө арилгаад оруулаад үр дүнгээ авснан дээр юун дээр болохоор бүр жоохон ингээд нарийн гүнзгий төвшөндөө одоо API ч юм уу ашиглаж байгаа тохиолдолд одоо тухайн модельоо ер нь өөрийнхөө сургасан локал дээрээ сургасан моделийг ашиглаад үр дүнгээ гаргаж авах юм бол илүү сейф гэсэн үг. Тэрнээс яг ингээд нэг одоо интернетэд холбогдсон байгаа тий бидний сайн мэддэг өдөр тутамд ашиглаад байгаа модельууд дээрээ шууд одоо хувийнхаа датаг ингээд оруулчих нь ер нь бол хувийн мэдээлэл эрсдэлтэй гэсэн үг ээ. Гэхдээ эрсдэлтэй гэдэг нөгөө компаниуд маань миний датагаар юм хийж ингээд бас хитрхи тэгж болохгүй. Яагаад тэгэхээр нөгөө ашиглахаасаа өмнө terms and condition буюу тэ үйлчилгээний нөхцөлийг маш сайн унших хэрэгтэй. Ер нь ингээ анзаараад хахад одоо бид нар өдөр тутамдаа аливаа нэг одоо гэрээ контрактыг хийхдээ унших нь маш бага байгаад идэх санагдаад идэг. Тэгээ маш уртаа угаасаа текстүүдтэй идэв ч тий. Accept гэж явуулдаг явчихдаг тий. Тэгэхээр ер нь бас яг тэр нөгөө нэг аливаа үйлчилгээний нөхцөлийг бас хэрвээ уншихаасаа залхуурж ивэл ядаж копидоод одоо AI руугаа оруулаад тэгээд ер нь яг нөгөө гол концепт агуулга нь юу вэ? Миний хувийн мэдээллийг хэрхэн ашиглахаар байна гэдгийг бас мэдэх хэрэгтэй. Миний хувьд хувийн өнцгөөс гэх юм бол надад энэ том компаниудыг гаргаж байгаа загваруудыг ашиглах нь
арай илүү сейф санагдаад идэг. Яагаад тэгэхээр тэр компаниуд өөрсдөө нууцлалын бодлоготой, хууль дүрм журамтай байгаа учраас таны мэдээллийг яг юунд ашиглах уу гэдэг нь маш ойлгомжтой. Хэрвээ зөвшөөрөхгүй бол та ашиглахгүй байх боломжтой. А зөвшөөрөх юм бол ашиглалаа гэхэд яг таны хувийн датаг чинь юунд ашиглаж байгаа гэдгийг та өөрөө мэдээллийг ашиглаж байгаа учраас надад арай илүү найдвартай юм шиг санагддаг. Гэтэ ер нь явж юун дээр ч үгүй AI дээр ч бай, сошиал дээр ч бай таны хувийн мэдээлэл гэдэг бол маш үнд цэнтэй зүйл. Тэгэхээр та тэрийг хэнд өгж гин, юунд өгж гин, юунд ашиглаж гин гэдгийг байнгын хяналттай байлгах ер нь бол хэрэгтэй. За намын хувьд тэгвэл яг нууцлалыг юу гэж бодож гин, ямар байдлаар ер нь ашиглавал дээр бол. За би бол яг уу нууцлал гэдэг талтаа дандаа одоо юу ячдаг юм дөө. Ямар нэг асуудалд болохоор юу ячдаг юм. Дүр зохиогоод өгчдөг дандаа. Одоо хууль дүрм дээр ч нөгөө иргэнхээ ингэсэн тэгсэн идэр гэл нэг нууцлалтай байдаг шүү дээ. Тэр шигэ ямар нэгэн бодит хүний нэр ерөөсөө оруулахгүй, бодит хүний дата оруулахгүй, компани сенситив мэдээлэл бас ерөөсөө оруулахгүй. Тэгээ дээрэс нь компанийнхаа мэдээллийг нь яг сенситив мэдээлэл үгүй юу гэдгийг бас ялгаж сурах нь аюул чухал юм шиг санагдсан. Яг энэ мэдээллийг AI-д оруулж болох уугүй юу гэдгээ шалгаж агаад тэгж ашиглал ер нь арай сейф санагдсан. Тэгээ бас энэ дээр нэг хэлмээр санагдсан зүйл нь эрүүл мэнд болон хуулийн чиглэлийн асуухтаа хүмүүс айгүй сайн анзаарахтай байгаасай гэж ерөөхдөө бодсон. Яад гэвэл одоо хуулийн чиглэлийн юм асуулаа гэж бодоход AI тэдийн тэгэл ингээл заалтууд гаргаад ирнэ. Гэхдээ тэр нь яг үнэн үү үгүй юу гэдгийг мэдээж certified өмгөөлөгч хүн л мэдэн штэ. Одоо хуульч хүн ч юм уу те. Тэр байдлаас нь бас сайн шалгаарай. Яг AI-ийн гаргаж ирж байгаа бүх юм үнэн биш шүү гэдгийг бол дахин хэлмээр санагцсан. Тэгээд одоо эрүүл мэндийн шалтгаантай бас юмнууд асуухад бас айгүй сайн анхаарах хэрэгтэй. Яа гэвэл одоо та промпта бичихтэй ч юм уу зүгээр нэг өвчний одоо шинж тэмдэг ингээ бичлээ гэж бодоход AI таныг эмчиг нарийн оншилж чадахгүй. Яад гэвэл одоо нөгөө өвчний шинж тэмдэг чинь айгүй олон одоо өөрөөр өвчин байлаа гэж бодоход нэг шинж тэмдэгтэй айгүй олон тийм өвчнүүд байгаа шүү дээ. Тэнгүүд AI тэрийг яг таны одоо оншийг бол бүрэн гаргаж чадахгүй. Тэгэхээр тийм одоо хуулийн ч юм уу өвчний ч юм уу тийм мэдээллүүдээ AI 100% бити татгаж асуугаарай. Тэрийг бол яг одоо тухайн салбарын экспертүүд нь л яг сайн мэдж байгаа шүү гэдэг. Юу яах хэрэгтэй юм шиг. Яг анхан шатны мэдлэг, анхан шатны тусламжийг бол AI-аас маш шуурхай хугацаанд авч болох юм шиг санагдаад байгаа. Жишээлбэл би гараа зүсчлээ одоо яах хэрэгтэй вэ гэдэг надад асуух хэнийг юм хэрвээ хажууд эргэж байхгүй болол тэнгууд надад маш хурдан хугацаанд одоо тэгэрээ гэдэг юм зааварчилгаа бол өгч чаддаг байсан. Зааварчилгааг бол тэгж өгдөг юм билээ. Тэр нь айгүй гой санагдаж байгаа. Гэтэ мэдээж дараа нь эмчийн хяналтанд дор үзүүлэх хэрэгтэй. Эмчээс зөвлөгөө авах хэрэгтэй. Тэгэхээр түрүүний бас хамгийн ихний хойлонгийн ярьдагтээ бас уйлаад AI-ийн үр дүнд бас 100% итгэж болохгүй шүү гэдэг зүйл гарч ирж байна. Тэгээд hallucination буюу те түрүүний нөгөө тоо баримттай холбоотойгоор ер нь нэг AI чи явж ер нь компьютер арс те хүн шиг бодож сэтгэж чадахгүй энэ сайн муу гэж цензуурлаж дүгнэлт хийж чадахгүй явж юун дээр сурсан бэ гэхлээр бидний одоо биднэрт байгаа датан дээр Google дээр байгаа датан дээр үнслээ сурж байгаа тэр дата нь аль мэдээлэл нь илүү их байна? Сайн мэдээлэл илүү байгаа мó, муу мэдээлэл илүү байгаа мó? Эсвэл одоо тийм гэсэн нь илүү байгаа мó, үгүй гэсэн нь илүү байгаа мó те? Тэр арай илүү дээр нь үнслээд гарч ирж байгаа үр дүн учраас hallucination буюу энэ тэнцвэргүй байдал. Одоо hallucination-ыг одоо орчуулахад жоохон хэцүү үг байгаа. Гэтэ ер нь бол ийм мэдээлэл ийм тэнцвэргүй мэдээлэл дээр сурсан AI эргээд танд тэнцвэргүй юм мэдээлэл өгөх боломжтой. Тэгэхээр бас AI-ийн үр дүнд бас анхааралтай хандаарай гэд бид хоёр байсгээ хэлээд байгаа нь ийм учиртай юм аа. Тэгэд AI-ийн бичсэн зүйлийг бас шууд копидоод хүнийг рүү мэйл явуулах, шууд копидоод пост хийх зэрэг мэдээж бол за мэдээж болно. Гэхдээ ёс зүй талаасаа бас жаахан тиймэрхүү. Тэгэхээр та хэнийг энэ рүү имэйл бичих гэж байгаа бол ядаж нэг доор хаяж нэг удаа уншаад те энэ үг нь тохирохгүй үг байна. Би энийг энэ үгээр сонгоод энэ тохиромжтой байна гэдэг одоо өөрийнхөө үзэл бодлыг шингээх хэрэгтэй. Пост чигтэй хүртэл шингээх хэрэгтэй. Тэгээд ер нь өөрийнхөө үнрийг шингээгээд явах хэрэгтэй. Ер нь эн чинь бас нэг юм этикийн асуудал болоод явчихж байгаа шүү дээ. Одоо жишээлбэл заримдаа бас
одоо хин ч ер нь AI-аар генерэйтлсэн амар урт текст уншихыг хүсэхгүй шүү дээ. Ер нь бол мэйл зээлэр ч гэсэн тийм болохоор бас яг шалгаад нөгөө үнэ бас хөндлөх хэрэгтэй юм шиг надад санагдаад байгаа байхгүй. Нөгөө Facebook дээр сүүлийн үед нөгөө хүмүүс рүү төрсөн өдрийн мэд хүргэдэг нь ингээд AI generated болсон байсан шүү дээ. Харсан уу тэрийг? Тэрийг анзаараагүй байна. Бараг сүүлийн хэдэн сар тийм болсон байсан. Аха. Тэгээд надад нэг бодлоо амар амар санагдсан. Мгм. Зүгээр ингээд өнөөдөр төрсөн өдөр нь болж байгаа ийм хүмүүс байна гэд надад гаргаад ирдэ ч тий. Тэгээд би дарангууд автоматар нөгөө бүх текстээ бичсэн байгаа байхгүй тий. Happy birthday Nami, одоо wish you all the best ч юм уу тий. Тэгээд бүх ингээд нөгөө текст эможинууд гаргаад ирсэн. Тэгэхээр надад заримдаа би үнэхээр мэд хүргэмээр байгаа ч гэсэн нөгөө бичиж амжихгүй тийм тохиолдол ингээд дараа явчихлаа. Нэг бол амар амар санагдсан. Нөгөө бодлын би өөрөө тайпинг хийж тэгээ шивж нөгөө өн рүү ингээд бичих нь надад илүү бас заримдаа үн цэнтэй санагддаг. Тэгээ энэний бас нэг хөөрхөн жишээ гэх юм бол сая миний төрсөн өдөр болоход миний нөгөө фидбек дээр нэлээд олон юм нөгөө төрсөн өдрийн мэдчилгээ ирсэн байгаа байхгүй. Тэгээ тэрний бараг 80% нь дандаа яг тийм нөгөө нэг AI generated юм текст мэдчилгээнүүд байсан. Тэгээд тэрэн донд миний бүр хамгийн их сэтгэлийн утсыг маань хүндсэн нэг одоо мэдчилгээ байсан болохоор манай хамтарч ажиллаж байсан нэг эгч маань надад бүр амар гоё хөхтэй юм айгүй уурт юм мэдчилгээ бичсэн байсан. Би бүр баг ойрын хэдэн жилийн яг хамт ажиллаж байгаа хүмүүсээсээ тийм мессеж юусаа авч байгаагүй. Тэгээ надад тэр бүр айгүй гоё юм үн цэнтэй мэдрэмж төрсөн. Тэгээд би ч гэсэн хүнд минь хүрэхдээ ер нь амрыг бодоод тэ цагаа хэмнэхийг бодоод айгүй хурдан одоо клик ингээд дараад явчихдаг гэсэн бол яг тэр их чинь мессежийг уншаад миний сэтгэл маш их хөдлөөд айгүй их баярлаад тэгээд ер нь бас хүнд мэдчилгээ төвшүүлэхдээ яг өөрийнхөө сэтгэлийн үгийг дайгаад ер нь бичиж явах хэрэгтэй байна. Бид нэр энэ дээр бас атлах гад идэм байна гэж бодоо тэр ихчээс бас сурсан. Тэгээд дэлгэрмагчтай баярлаа. За тэгээ энэ хүрээд бит хоёрын энэ удаагийн эпизод 5 маань дуусч байна. За тэгээд бас нэг сануулж хэлмээр байгаа зүйл нь болохоор бит хоёр Q&A team session явуулж байгаа. Тэн дээр болохоор энэ бичлэгний доор болохоор комент хэсэг дээр линкийг үлдээ чинь. Тэгээд тэр линкээр ороод формоос бит хоёроос асуумаар байгаа зүйл ч юм уу те дугаар дээр яригдсан сэдвийн талаар ч юм уу эсвэл бит хоёроос яг өөрсдөөс маань асуумаар байгаа зүйл эсвэл технологийн одоо салбарт болж байгаа зүйл ч юм уу тийм сонирхолтой асуулт байх юм бол үлдээгээрээ тийм бит хоёр 3 сард хийгдэхгүй энэ дугаараараа энэ бүхэнд хариулт чадсан ядгаараа хариуллаад та бүхэндээ бичлэгээр уулзгалаа. За тэгээд эпизод 5 байла. AI бүгдээрээ зөв зохистой илүү үр дүнтэй ашиглаж сурцгаая. За баяртай. Баярлалаа.